тэврэх гэж ээжийн минь намайг төрүүлээ биз ээ. Энгэртээ элгэндээ тэвэр эрхлүүлхүүгэ эрхлий хөөчин. Эцэг эхийн сэтгэлд үргэлж энгэртээ өсгөх нэг хүүхэд байдаг. Бусдаасаа илүү санаа тавиулж, үргэлж бодолд уяатай байх, эрд нь олсон үрээ хайрлах тэдний хайр бол жинхэнэ гайхамшиг. Энгэрт зүйлттэй эрдэнэ нэвтрүүлэг эхэлж байна. Сайн байна уу үзэгч сонсогчдоо. Энгэрт зүүлтийн эрдэнэ нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн манай зочноор Элбэрлт энэ мундаг залуу хүрэлцэн ирсэн байна. За, Элбэрлэлтээ энэ өдрийн баярын энэ өдрийн мэндийг хүргэе. Аа та та их баярлалаа. За. За, сайхан өвөлжиж гэнэ үү? Сайхан байна. Аа, за, сайхан өвөлжиж гэн те. За, Элбэрлэлт маань одоо хэдэн настай билээ? 28. Аа, 28 настай. За, чи өөрийгөө манай үзэгчдэд танилцуулаад өгөөч. Хэн хэнтэйгээ амьдардаг вэ, хэдэн дүүтэй гээд ингээд гоё. Аа, хүүхдүүд том болж байгаа юм аа. Аа, хүүхдүүд дүү нар нь том болж байна уу те? Хэдэн дүүтэй билээ чи? Гурван дүүтэй. Аа, за. Чи айлын том нь те? Тий. Аа. Чи ямар сургууль төгссөн билээ? 55. 55-ыг өөр 25. Өө тий, 25. 25-ын багш нь хэн билээ? Батмөнх. Аа, Батмөнх багш. Зөндөө олон найзуудтай билүү? Тий. Хэн хэн гэдэг найзууд байна? Чи одоо найзуудаа санаж гин үү? Санаж байна. Хэн хэн байдаг билээ чиний найзууд чинь? Аа, за би одоо нөгөө би тэгсэн одоо манай найзуудыг тэгээд байгаа тэгээд бодож байгаа. Аа, бодож гин үү. За, кофе шоп дээр очиж гин үү? Очиж байгаа тий? Чи хэд өдөр ээлжтэй байдаг вэ? Зориго. Аа, за. А өнөөдөр кофе шоп дээр юу болчихвоо? Их гоё юм болоод ирсэн тий? Тий. Найзуудтайгаа уулзаад өөр зочид их ирсэн үү? Ирсэн. За, кофе уув уу чи? Уусан. За, өнөөдөр одоо манай хүүхдүүд аа юу яасан те? Баристагийн кофе шопын баристагийн сургалтыг төгсөөд ийм сертификат авсан байгаа. За, Эбэнэ маань бас авсан тий? Ийм гоё юм авсан. Тэгээд энэ гоё сертификатаа аваад тэгээд бүгдээрээ өөрсдөө гоё жижигхэн концерт тоглоод кофегоо уугаад гоё жоохон найр хийсэн үү? Тийм ээ. Бүжиг хийсэн үү? Хийсэн, гоё бүжиглээд тэгээд дуулаад идэв. Аа, дуулсан юм уу? Тий. За, кофегоо сайхан уусан уу? Уусан. За, чи ямар ямар кофе найруулдаг билээ? Хүмүүст ер нь өгдөг юм бэ? Захиалга аваад ямар кофе өгдөг билээ минийхөө? Аа, капучино, американо, латте. Аа. Арц, тэмцээ цай. Аа. Тэгээ байгуу цай. Аа, мундаг биш үү? Аарц өгдөг байх уу цай. Тэгээд американо, капучино, латте өгдөг юм те. Тий. Чацарган гэл те, зөндөө юмар дайлдаг. Чиний ээлжин дээр олон хүмүүс ирж ирдэггүй. Аа тий, би одоо тий байн хус хүсээд тэгээд байнга ирдэг. За, зөндөө олон хүмүүс ирж гэнэ үү? Тий. Чи захиалгаа авчаад кофегоо өөрөө найруулж өгдөг үү? Тий, би өөрөө л найруулна. Чи чадах уу? Машин дээр найрладаг те? Оо би байгаагаа. Аа, тийм үү. Тий. За. Би нөгөө ээжтэйгээ хамт нөгөө би гэр бүлийн хамт явсан. Аа, чи нэрээ дөнгөж юу яасан штэ, нэрээ төрсөн өдрөөрөө? Тий. Тайланд явсан тий. Аа, чи хэдэн сарын хэдэнд төрсөн билээ? Би юу? Аа, 12 сард төрсөн тий. Тий, 19 тий. Тийм. Тэгээд Тайланд сая энд аягүй хүйтэн байхад чи жигтэйхэн дулаахан газар яваад ирсэн тий. Тий, дулаахан. Тайланд өөр нь ямар хуу байх юм? Аа, нөгөө янз бүр гоё юм. Тэгээ нөгөө янзын гоё. За. Өглөөнөө зайд ороод. Аа. Тэгээд кофе уугаад. Оо, кофе уугаад. Тий. Гоё байх юм уу? Тайландын кофе ямар вэ? А, Тайландын кофе үнэхээр гоё. Үнэхээр гоё байсан уу? За, чи усанд сэлэв үү? Аа, усан сэлдэг аварга. Би олон баанд ордог. Аа, тийм үү. Тий. За, манай Элбэрэлт болохоор усан сэлэлтээр хичээллэдэг тий? Тий. Өөр юугаар хичээллэдэг билээ? Өөр ямар спортын төрлөөр хичээллэдэг билээ? Би одоо нөгөө багадаа сэрэндээс явдаг. Тэгээ би өөрийгөө гуйтан дээр бас явдаг. Гүйдэг явдаг. Аа, гүйлтээр явдаг, ширээний теннисээр багадаа явж ирсэн тий. Тэгэхдээ бол одоо бол тууштай явж байгаа нь явдаг. Усан сэлэлт тий. Усан сэлэлтээ тэгээд хэд өдөр явдаг билээ усан сэлэлтээ? Намжаа багш тэгсэн. Аа, Намжаа багш дээр юу? Тэгээ багш нар тэгээд идэгсэн. За, манай Элбэрэлт маань 2011 онд хамгийн анх удаа Австрали руу зуны наадамд оролцоод хүрэл медалийн болзлыг хангаж байсан. 2018 онд Хонконгийн 40 жилийн нэрэмжит тэмцээнд оролцоод мөнгөн медаль авч байсан тий. Аа, тэгээд 2019 онд болохоор дэлхийн зуны олимпод оролцоод алтан медаль авсан тий. Авсан. Хэвээ мундаг штэ. Үнэхээр мундаг. Тэгээ одоо та бүхэн бас харж байгаа байх ямар ийм бие галбир тий ийм чийрэг бадруу яг л тамирчин хүн шиг байгаа үстэй тий. Тий, аягүй гоё би нөгөө өөрийгөө дандаа тэгдэг байгаа хайрладаг. Тийм үү. Ээж ааваа ер нь намайг байнга хайрладаг юм бодоод. Оо, за чи өөрийгөө байнга хайрладаг. Ээж аав нь чамайг байнга хайрладаг. Эмээ өвөөд бас хайрладаг гэсэн. Оо, за ямар гоё юм. Чи эмээ өвөө нь бас чамайг сонсож байгаа байх аа. Тий. Тий, эмээ өвөөдөө бас тэгвэл чи үргэлж хайрладагт нь эмээ өвөөдөө баярлаа гэж бас хэлж болно шүү дээ. Тий. Чи эмээ өвөөдөө баярлаа гээд нь хэл дээ. Эмээ өвөө, аав ээждээ намайг үргэлж хайрладагт баярлалаа гээд хэл дээ. Би маш баярлалаа, баярлалаа гэж. Оо, ёстой мундаг юм а маш их баяр үргэлж чи одоо баярлж явдаг те. Тэгээд өнөөдөр бас энийг далимдуулаад баярлалаа гэж эмээ өвөө аав ээждээ бас өөртөө ч гэсэн хэлнэ шээ. Өөрийгөө бас хайрладаг юм чинь. Би өөрөө дандаа тэгдэг. Би өөр газараа л гав газараа тэгдэг бас тэгдэг юм аа. Оо, чи гав ганцаараа л гэж боддог юм уу? Үгүй шүү дээ. Чи гав ганцаараа биш шүү дээ. Би өөрөө ганцаараа тэгээд өөрөө байнга хайрладаг. Би өөрөө хайрладаг дандаа. Өөр Би ганцаараа тэгээд чи ганцаараа биш шүү. Чамд аав ээж байна, эмээ өвөө байна, дүү нар нь байна, тий? Тэгээд бас найзууд байна. Кофе шоп дээр чи найзуудтайгаа уулзах гэж очдог тийм үү? Тий. За, сая хэн хэн гэдэг найзууд байв? Нэрийг чи мэдэж гин үү? Мэдэж байгаа. За, хэн хэн байсан бэ? Их л олон хүүхдүүд харагдах шиг байсан. Би юу? Аа, тий, би Охидуудаас хэн байлаа? Охидуудаас. Охидууд байсан. Тий, охидууд байсан. Болроо байсан тий. Залуу. Аа, залуучууд бас байсан уу? Тий. За. Чи нэрийг санаж гин үү? Найзуудынхаа нэрийг? Жоохон тулгамдаад мартаад байна уу? Гайгүй үсттэй. Гайгүй. Гайгүй. Би нөгөө ярьдаг байсан үг нь байсан тий. Нөгөө манай нөгөө Гал баяр. Гал баяр. Тий. За. Хотон баяр. Тий, Отгон баяр. Чи болор. Чин болор байсан тий. Цэнгэлмаа. Тий, Цэндмаа байсан тий. Тий. Даваад орж. Даваад орж. Зүйтэй. Нээрээ Тэмүүлэн байсан. За тий. Чи сая Тэмүүлэнтэй ирсэн тий? Тэмүүлэн байсан. Тэгээд Улака харагдсан тий. Улака Болороо харсан. Болороо байсан. Тэгээд Их баяр. Инх баяр. Тий, Инх баяргаа чи санаж гэнэ үү? Тий. Өө тий, том залуу мундаг шүү дээ тий. Бэлгүүн би юу лээ. Тий, Бэлгүүн. Нэг ангийн хүүхдүүд тий. Тий, манай нэг тий би чи одоо нөгөө манай ангийн сургуулийн явдаг. Би чи одоо манай Бэлгүүн сургууль тэнд амьдардаг. Гэнэт ингээ хүүхдүүдийн нэр хэлсэн чинь сургуулийнхаа найзуудыг бас саначихлаа тий. Бэлгүүнээ байдаг, Нинжээ байдаг тий, танай анги чинь. Тий, мөн Ихчин. Инхчин байдаг. Өөр хэн байгаад байдаг билээ? Мөнх эрд. Бас мөнх эрд. Мөнх эрдэн сая байсан уу? Байсан. За байсан. Гоё бүжиглэдэг тий. Мөнх эрд аймар гоё бүжиглээд гоё. Аймар гоё бүжиглэсэн үү? Тий. Чи тэгж бүжиглж сурмаар байна уу? Үгүй. Би арай сурч болно шүү дээ. Би дандаа би өөрийгөө би өөрөө төчөөд. Би нөгөө түлхүүр өндөр бас явдаг гэсэн. Өө, төгөлдөр хууранд явж байгаа юм уу? Тий. Зөв. Төгөлдөр хууранд явдаг юм те. Чи их л олон юмд уг нь яваад байгаа юм биш үү те? Тий. Аа. Одоо чинь чи бассейнд явах уу бас өнөөдөр? Тэгээ одоо бассейнд тэгэл. За, би чамаас нэг гадаад оронд явж исэн дурсамжийг яах гэн. Чи Хонконг явж исэн шүү дээ тий? Хонконг явж исэн санаж байна уу? Багадаа. Яг өнөө багадаа явж исэн. Тэр чинь бүр 2018 оны үед юм чинь. Ямар хуу байсан бэ? Гадаад орн руу ингээ явхад ямар байдаг юм? Гоё байд юм уу? Эсвэл одоо онгоц онгоцоор явхлаар жоохон айдастай байдгүй. Ердөөс эсвэл айгүй аз жаргалтай явдгүү. Чамд гадаад руу ингээд явхад ямар байсан? Тэмцээн уралдаанд явсан шүү дээ, тий? Би яг уйлах. Уйлах гээд байна. Яагаад уйлах гээд байгаа юм? Сая ээж тэгээд гэр бүлээр явж тэгээд яг уйлах гээд байсан чинь сандраад идэв. Өө, гэр бүлээ гэдгээ сан. Тэгээд өөрөө нэхэ тэгээд манай аав манай дандаа тэгээд. Өө, гэнэтхэн үү? Тэгээд аав тэгээд нөгөө даавна бодор аав тэр очсон. Аа, тий. Тэгс аав нь очдог ш. Тий, ирдэг байсан чи аав чинь зөндөө ирдэг байсан. Бид нар даавны холбооны баяраар ингээл ирэхэд аав нь ирсэн л байдаг гэсэн тий. Би харсан, би нөгөө iPad-н дээр дээр миний дээр нөгөө iPad-н дээр би харсан. Оо, iPad-н дээр байсан чинь аав нь байгааг харсан юм уу? Тий, би харсан чинь бичлэгээ харсан юм тий. Даавны холбоо тэнд баярлаа тэгээд энийгээл тэгээд Энийгээл гоё байсан уу? Пүн баяр болоод идэсэн. Аа, за. Тэгээ би бол байхгүй байсан дөрөв. Би нөгөө гадагшаа гараад явсан. Гадагшаа явсан юм уу? Аа, гадаад руу явсан. Тэгсэн чи аавгаа санаад одоо тэгээ уйлах гээд байна уу? Би аавгаа санаад яг уйлах галаа санагдчих. Уйлах гээд байна уу? Ивэ ивэ. За яг одоо тэгэл энэ нэвтрүүлэг дуусаад аавтайгаа уулзсан шүү дээ. Ээжтэйгээ уулзсан. Ээж нь гадаа л байгаа шүү дээ. Хөөрхөн Манай найзуудад аймар санаж. Аа, найзуудаас аймар санаад байна уу? Үгүй нэр дөнгөж сая салаад явж ирчээд эргээд л санаал уйлах гал. Би өөрөө уяхан хүүхдүүд шүү дээ нэр. Хүүхдүүд нь өөрөө намайг тэгэл. Аа. Авдыг биш энэ найзуудыг энэ нөгөө манай айлын манай. Айлын банк дүү байгаа маа. Аа. Энэ манай нөгөө Билгүүн байсан. Аа, тийм үү. Тийм, айлын банк дүү. Баг дүү юу? Тий, баг дүү. Билгүүнэ гэдэг юм уу? Тий. Аа. Тэгээд энэ манай нөгөө энгүүдийн нөгөө төлөөдөгөө хамт ирээд. Аа. Тэгээд нөгөө амгаа тийсэн. Амгаа тийсэн чинь нөгөө 6 6 6 7 гэдэг тоглодог гэсэн. Тэгээ энгүү намайг салгасан. Намайг заагаад ирсэн, ингэж ирсэн. Аа. Тэгээд намайг заалгаад ирсэн. Аа, заалгаа тийм ийм завин дээр ингээд сууж тоглосон юм уу? Үгүй, энгүү 6 6 6 7 тэгээд Аа, завин ингээ хөдөлгөөд байсан, сэгсрээд байсан юм уу? Тийм. Аа, сэгсрээд байсан юм тий. Ямар байсан завь ингээ хөдөлгөө сэгсрэхлээр аймар байсан уу? Утсаараа энгүүний өөрийгөө нэг утсан дээр 10 ингээ ихэд болоод байсан. За. Тэгээд дуун дээр тэгээд бодоод ирсэн чинь яг тэгээд тэнд байгаад тэгээд нөгөө басан нэг биш а далай дээр ороод тэгээд бүр цаана тэгээд далай дээр ороод би явж яваад тэгээд тэгээд далай ямар байсан? Далай дээр аймар байсан уу? Water Баатар явсан усан парк. Аа, усан парк. Тийм. Тэгээд усан парк очоод тэгээд аймар гоё байсан. Гулгаал өндөр дээрээс ингээ гул. Чи өндөр дээрээс гулгав уу? Гулсан юм аймар мангар мангар өндөр. Аа. Тэгсэн чи аймар хөгжилтэй байсан уу? Тийм. Чи ер нь айсан уу? Ингээл нэг ингээл игч яваал тэгэл ингээл идэх штэ. Миний нөгөө жоохон зүрх өвдсөн үү? Гайгүй. Би аймар доош аймар айлаа ёо. Доош тийш доош гэж явчаал. Бүх доошоо нөгөө Аа, ямар аймар юм бэ те. Бүр доошоо яваал, дээшээ яваал ингээл ер нь л их сонирхолтой. Тэгтээ бол аймар. Би л авч чадахгүй. Чи яасан зоригтой. Биеэр мэдэхгүй. Манай хүүхдүүд мэдж байгаа маа. Тийм үү чи манай ээж маань өөр мэд. Би өөр мэдэхгүй. Оо, чи бас сайн мэдэхгүй. За. Би нөгөө Water Баатар ерөөсөө мэдэхгүй юу лээ. Ам би бас мэдэхгүй. Нэр нь бол тэгээд айгуу муу. Тэгээд нэр нь бол Water Баатар гусч байгаа, тэгээд тэр бага хүмүүс байсан. За. Тэр хүмүүс тэгээд танихгүй гэж болохгүй гэж хэлсэн. Тийм, аюултай тий. Аюултай. Танихгүй газар болохгүй. За, хоёлаа одоо өөр юм. Я чамд ер нь чи яг одоо юугаараа iPad чи iPad-аар юм үздэг гэж тэглээ шүү дээ тий. Ер нь юу үздэг юм? Кино үздэг юм уу? Эсвэл одоо хүүхэлдэйн кино үздэг юм уу? Ер нь юу сонирх? Дуу сонсдог юм уу? Бүжиг бүжиглэдэг юм уу? Юу сонсдог вэ? iPad-н дээр юу хийдэг вэ? Аа, манай найзууд. Найзуудыг үздэг юм уу? Аа, чанга хэлбэл бас болохгүй юу? <laughs> Шивнээд. Би биш тэр биш. Манай найз маань тэд гэсэн. Аа. Найз маань тэр намайг бүгд би бүгдийн жоо ойлгож байгаа надаас тэгээд манай найз маань тэгээд яагаад тэгээд очиж байгаа. Тэгээд өөсөө сайн уу тэгээд намайг хараад. Аа, тэгвэл чи найзтайгаа чаталдаг юм байна те? Тий, би за. Найзтайгаа чаталдаг юм байна. Ер нь чи гэртээ ганцаараа ер нь өглөө босоод ер нь юу хийдэг вэ? Өглөө босоод. Тэр биш юу? Аа. Өглөө босоод чи нүүр гараа угаачаад сайн ундаа уудаг уу? Тайланд ирэхгүй. Тайланд ирэхгүй. Тайланд бол хэрэггүй. За. Нөгөө Тайланд нөгөө буудал. Аим тасгаа. Тийм үү. Буудал авч. Тийм үү. Бүгөөрөө. За. Ямар амар юм. За, хоёлаа тэгвэл тэр Тайланд ярих байлээ. Зүгээр өглөө ер нь босоод Тайланд биш зүгээр гэртээ байхдаа одоо ингэж чи Монголдоо ирээд өөрийнхөө гэрт ирсэн байгаа шүү дээ. Чи нэг өрөөнд өөрөө өрөөтэй те. Өөрөө нэг ганцаараа байдаг өрөө байдаг те чамд. Аа. За, юу хийдгийг чи? Аа, би. Мартсан байна уу? Оо, мартчих. За. За яг хөө тэгвэл мартсан бол одоо хоёлоо орхичих те. За яг би одоо л ойлгож байгаа одоо. Одоо ойлгож байна уу? Одоо би өөр <laughs> янз бүр би байгаа бол би заримдаа хаяа би тэгэл нэрээ би нөгөө манай найзууд Хотон баяраа зар үздэг. Нөгөө Хотон баяр лугуу байнга яриад ирсэн. Аа, сайн уу тэр. Аа, Отгон баяртайгаа их ярьд юм байна те. Чи бас үе над руу зөндөө залгадаг штэ. Сүрхий ярьдаг чи утсаар. Тий, чамайг залгасан. Тэгээд Тэмүүлэн тэний Тэмүүлэнлөө. Тэмүүлэн чиний нөгөө дугаар би авсан бай. Аа, за. Тэмүүлэн манай Бэлгүүн гэсэн. Бэлгүүнтэйгээ уулзалгүй удсан байна уу? Тий. Бэлгүүнийгээ санаж байна уу? Одоо Бэлгүүнтэй нэр бид нар уулзалтаагүй удсан байна те. Удсан бол би хад би нөгөө далайд орж явж тэгээд за тэгээ гарч ирлээ. Тэгээд далайд явж байгаад тэгээ шууд гарлаа. Тэгээ гарлаа тэр онгоцон дээр явлаа. Тэгээд би гэртээ ирсэн. Аа, за. За чи далай дээр явж байгаа. Тэгээд далаас гарлаа. Тэгээ онгоцондоо суугаад тэгээд буугаад гэр лүүгээ ирсэн биз дээ тий? Тэгээ юу онгоцонд суух ер нь ямархуу байсан бэ? Миний царай байсан. Жоохон миний жоохон порт юм аа. Sorry. Sorry гэж. Би нөгөө далай дээр ороод би бүр аймар сарсан юм аа. Тас саралсан уу чи? Тийм. Хар болчихсон уу? Турсан, харлсан. Хар болсон уу? Далай дээр ороход чи хар болсон уу? Гайгүй байсан уу? Аймар байсан. Би Давс араа юу далайн ус ямархуу байх юм? Үгүй би арай удаан суусан юм аа. Аа, далай дотор уу? Үгүй би усан дотор нь уу? Үгүй биш, орон дээр суусан. Аа, орон дээр нүү? Тэгээ орон дээр сууж байхад нэг би нөгөө нуурны нэг түлэгдсэн. Аа, нуурын түлэгдсэн гэж үү? Тэгээ миний нүүр тэгээ осоод нүүр хорсоод. Тэгээд далай дээр ороогүй. Далайд ороогүй юу? Нүүр хорсоо түлэгд наран түлэгдсэн биш үү чи? Жог борц юм аа. Аа, за тиймэрхүү юм бас болчихсон юм байна тий. Одоо гайгүй одоо гайгүй. Одоо харин тийм гайгүй болчихсон биш үү чи? Аа за одоо чи ер нь юунд дуртай вэ? Би чамаас юунд дуртай? Хоол ямар хоолнд дуртай? Аа би одоо янз янзын л хоол иддэг, халуун ногоотой хоол иддэг үү? Аа тийм би нөгөө стейк иддэг. Бууз. Аа. Хуушуур. Аа, бууз, хуушуур. Будаад уураг. Будаатай уураг. Цууван. Цууван. Мастай цай. Банштай цай. Аа, будаатай цай. Будаатай цай. Үгүй чи ямар олон хоол дур. Зөндөө олон хоол ядна. Чи ер нь гэртээ хоол ганцаараа хийж чадах уу? Хоол хийж чадах уу? Чи төмөс ногоо арилгадаг уу? Хоол хийхэд тусалдаг уу? Будаа жигнэж чадах уу? Манай нөгөө лүби нөгөө хэлэби. Хэлэби санди. Аа тэд нар яа хийчт юм уу? Тий. Чи тэгээл сайхан тусалдаггүй юм биш. Гэхдээ ороо хураад юм байгаа үсттэй. Лүби өөрөө тийвэл сайхан. Аа ороо хураачин те. Усанд орчин те. Өөрөө. Одоо чи өнөөдөр нөгөө бассейны дугуйлантай гэсэн шүү дээ. Усан сэлэлтийн дугуйлантай гэсэн. Багш нь хэн гэдэг? Аа та арай өөр юм ярья. Өөр юм ярья гэж үү? За тэг чи нэг өөр юм яриад тах. За тэгвэл чи өөр юу яримаар юм? Би чамаас багш нарын найзуудыг асуух гээд байхгүй юу? Харин тийм юм, харин тийм сандараад би арай өөр би гэхэд сандараад. За тэг өөр юу ярих юм бэ? За яар яар. Би нөгөө манай найзтайгаа тэгсэн. Тэгээ би найзтайгаа хамт нөгөө кино үзээд. Аа, ямар кино үзсэн? Хөнөө. Хөнөөд үү? Тий. Хөнөө нөгөө кино театрт кино үзсэн юм уу? Ямар кино үзсэн чи? Том Жерри. Аа, Том Жерри. Өө, нөгөө олоолаа явж байгаа бөөнөрөө нэг үзсэн кино ш тий. Аа, найзуудтайгаа явсан шүү дээ тийм. Бөөнөрөө тий. Ойгоор явсан. Аа, өө тий нээрээ та нар чинь бас нэг өдрийг сайхан зугаалж өнгөрсөн шүү дээ. Хотоор зугаалаад тий. Ойд яваад, ойд зугаалаад, кино үзээд тий. Тэгж бас нэр нэг өдрийг бас их гоё өнгөрөөсөн юм биш үү? Тэрийгээ санаж байгаа юм байна те? Тий. Өөр гоё санаж байгаа юм юу вэ? Би юу? Би одоо кофе шоп явдаг. Тийм штэ, кофе шопдоо явдаг те. Чи дуртай те? Кофе шоп дээр очих дуртай юу? Тэг босоод л явдаг. Юунда? Би одоо босоод аваад тэгээд өглөө босоод тэгээд өглөө цайгаа уугаад. Өглөө босоод цайгаа уугаал тэгээд кофе шоп руу. Би байзаар би нөгөө би газараа өөрөө тэвлээ маань биш 0 руу би цэвэрлсэн. Нөө тийм үү. Тий, би ээж аав биш би өөрийгөө 0 руу цэвэрлээд. Нойлынхоо өрөөг цэвэрлсэн юм бэ те? Тий, би өөрийгөө өрөөндөө цэвэрлээд. Өөрийнхөө өрөөг цэвэрлэдэг, нойлынхоо өрөөг цэвэрлэдэг. Яасан ажилсаг хүү. Ороо угаадаг. Ороо хураадаг. Амаа угаан уснаар нь. Амаа угаа чи шүдээ угаа чинь усанд орчин те? Тий. Оо, өстө мундаг биш үү? Тэгээд их ажил хийгээл. Гэрийн ажлыг хийгээд одоо бол чиний өмссөн байгаа энэ подволк чинь болохоор даавны холбооны кофе шопын подволктойгоо явж байгаа юм биш үү те? Кофе шоп дээр энэ хар подволкыг өмсдөг те? Тэ? Тий. Ёстой гоё харагдаж штэ. Би зөв бараг одоо энэ жил өмнө тэгээд энэ би нөгөө гадуураа хоолноороо найзуудтай хамт явсан. Найзуудтайгаа хамт гадуур хооллосон юм те? Хоолнд орсон юм байна. Тэгээд будаад зүрэг будаад. Зураг будсан юм байна тийм үү? Тий, нөгөө та. Зураг будаад ааха. Даавны холбоо дээр зураг зурсан тий. Тий, даавны холбоон дээр зөндөө зураг зурсан. Заалан дээр бас явдаг шүү дээ. Өө, тийм шүү дээ. Заал авсан тий. Тэрэн дээр чи юу сагс тоглосон уу? Явсан. Өө, тий, нэрээ сагс тоглосон. Волейбол Волейбол. Волейбол тоглосон. Тий. Өө, яасан мундаг юм бэ? Би өөрөө таримдаа тий. Заал авах гоё байсан уу? Гоё байсан. За. Одоо би бүх хүмүүс мартсан байна уу? Мартаад байна уу? Одоо сүүлийн одоо би хаяа мартчихаад дандаа л мартчих. Одоо гайх уу? Ер нь бол одоо гайгүй болоо. Гэхдээ бол үе үе мартаад байгаа юм байна тий. Тий. Одоо тэгвэл гоё санаад найзуудтайгаа уулзахлаар санана шүү дээ тий. Надад дахиад гэсэн санана. Тэгэхээр дахиад санаарай. Хэн хэн байдаг билээ? Манай найзууд хэн хэн гэдэг хүүхдүүд байдаг билээ гэд. Манай аав тэгээд тэгсэн. Аав аим гоё мөн тэгсэн. Аав их гоё. Аавгаа л их санаад байгаа юм байна тий. Тий. Аав тэгээд даавны холбоодоор утсаараа харуулаад тайзан дээрээ. Тэгээд даавны содром дээр харуулад тэгээд аав надад явдаг. Тэр их гоё байсан мэн тий. Даавны холбоон дээр баярт очсон бичлэгээ утсаараа чамд харуулсан юм байна тий. Би нөгөө спортын одоо тэнд явтыг. Нэр чи боочид бас явдаг тий. Боочид явсан. Тийм, боочид явд юм байна. Тэгээд нөө манай аавтайгаа тэгээ би Сиднейс явдаг. Сидней? Аавтайгаа юу? Аа, аавтайгаа Сидней явсан. Төмөр ах бүдэгч энжээ. Би явсан. Тийм. Тэр хамгийн анх нөгөө Австрали явсандаа санаж штэ тий. Тий. Хамгийн анх тэмцээнд оролцож исэн. Тэрийгээ хэлж байна те Австрали. Нинжээтэй хамт явсан тий. Тий, нинжээ тэгээд наа нинжээ бөөн баяр болоо. Бөөн баяр болсон уу? За. Би тэр хоошоо явж гинтид ингээд тэгээд За. Ингээд яг ингээд яриад байхлаар санаад байна те. Тий. Тий. Тэгэхгүй бол бас мартаад байна те. Тэгээ аргагүй штэ хүүхдүүдийн нэрийг хэлэхгүй хэзээ хаашаа явсан билээ гэдгээ ингээд яриад байхгүй болохоор бас мартаад байна л та. Тэр чинь бас бид нарт бас байна байна тийм юм байдгийн. Тий яг би тэгээд манай найз маа тэгээд одоо кофе шоп баахан хүмүүс ирсэн. Тэгээд нөгөө киноны найруулаад ирсэн. Кино найруулсан улсууд ирсэн юм уу? Тийм. За, чи тэрэн дээр нь ярьсан уу? Ярьсан. Ярьсан уу? Юу ярив чи? Би жоохон юм яриад байсан. Юм яриад. Тэгээд аягүй тэгээд манай найз маань тэгээд өөрөө тэгээд бөөн баяр болоод надад тэгээд хамгийн сайхан төлөө тэгээд өөрөө бүх юм бол тэгээд хэлэн тэгээд янз бүр тэгээд надаас тэгээд тийсэн. Тэгээд өөр бүх юм намайг найз маань өөрөө тийсэн. За, одоо би нэ Миндо бид хоёрын бас ингээд нэвтрүүлгийн цаг болж байгаа байхгүй юу? Тэгээд Миндо хэн хэнд баярлаа гэж хэлэх вэ? Тэрийг хэлчих. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлгээ хоёлаа өндөрлөе. За, тэгвэл баярлалаа. Хэн хэлмээр байна? Баярласнаа. Нэрийг хэлээд эсвэл ээждээ, аавдаа, эмээдээ, өөдөө, найз тэрэндээ гээд ингээд хэлээд. Эмээ өвөө аав ээж дүү нар манай ах эгч хоёр. Айлын бан дүү. Тэгээ манай айлын 13 манай банд. Эвлэрэл нэмгээгээ манай айлын бан дүү. Тэгээд манай Мексика ялгуу тэтэс. Миний нас мэс. Би одоо би яла настайгаа настай тийм байдгийг нэг нь ойлгож байгаа тэгээд хэлсэн. Аа, ингээд энэ бүх хүмүүстээ баярлалаа. Хайрлж явдаг шүү гэ тэ. Тэгээ хэл чи ямаараа хэл баярлалаа. Хайрлж явдаг шүү гэ. Намайг хайрлж явдагт баярлалаа гэж болно. Би та нартай хайртай шүү, баярлалаа гэ. Би одоо англи хэлж чадахгүй байх. За, одоо нэвтрүүлэг маань ингээд өндөрлж байна. А дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай үзэгчид ээ. Баярлалаа. Сайхан болно шүү. За. Одоо нөгөө манай нөгөө даавны холбоо дээр заавал очоорой. Манай даавны холбоон дээр заавал ирээрээ гэж байна. Очоорой гэж байна. Кофе уугаарай. Кофе уугаарай л. Бид нар үргэлж та бүгдийг хүлээж авах болно. За, баярлалаа. Би одоо энэ тэл байна тэр. Мундаг байж та хамгийн сүүлдээ кофе шоп дээр ирээрээ гэж урьж штэ. Тий, одоо бид Даавны холбооны кофе шоп дээр ирээрээ гээд манай Эбэн урьж байна. Би бас урьж байна. Хоолноор нь. За. За, баярлалаа. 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 Гоё байсан. Баярлалаа. Баярлалаа. Үнэхээр Харин тий. Хүрэлцэн ирсэн Эбэнэдээ баярлалаа. Ёстой гоё байлаа. Баярлалаа. Амиа аварсан баярлалаа. Том боллоо гээд үүрнээсээ тэднээсээ додохгүй. Өсөж өндийлөө гээд аав ээжийнхээ гэрээс холдохгүй. Энгэрээс хэзээ ч салгаж чадамгүй тийм л үнэ цэнтэй эрдэнийн зүйлт цөөхөн ч гэлээ. Бидний дунд бийг мартаж болохгүй. Энгэрт зүйлттэй эрдэнэ нэвтрүүлэг.